Энэ удаагийн ярилцлагад улсын хурлын дарга замдынч нар оролцож байна. За өнгөрсөн 7 хоногт улсын хурлын чуулганаар эцэслэн баталсан зарим хуулийн зохицуулалт болон за энэ 7 хоногт хэлцэх хуулиудын гол үзэл баримтлал зохицуулалтаа холбогдох зарим асуудлаар зочинтой ярилцах болно. Тэгэхээр улсын хурл өнгөрсөн 7 хоногт хөрөнгө оруулалтын тухай хуулийн холбогдох заалтыг хүчингү болгож хасслаа. Өөрөөр хэлбэл одоо гадаадын иргэн аж ахуйн нэгжид газрыг ашиглуулах эзэмшүүлэхтэй холбогдох заалтыг хассан гэж ойлгож байна. За энэ нь иргэцэн хувьд бодлогын хувьд ямар нөхцөл байдлыг үүсгэж байна гэсэн үг вэ? За энд нэг гурван зүйлийг онцлж хэлэх хэрэгтэй. За нэгдүгээрт энэ бол яг хөө эзэмшүүлэх ашиглуулах заалтыг хасж байгаа шүү. 100 жилээр эзэмшүүлэх ашиглуулах асуудлыг хөрөнгө оруулалтын хуулиас гасан хуулийг улсын хурлаар эцэлэн батллаа. За энэ бол гэхдээ тэр хөрөнгө оруулагчдыг огт ашиглуулж болохгүй гэсэн үг шүү. Оюудлагаа ашиглаж байна. Энэ бол одоогийн газрын тухай хуулинд байгаа тэр газрыг гадаад иргэн хууль эдгээд бол тодорхой нөхцөл болзол журмын дагуу засгийн газраас тогтоосон тэр журмын дагуу ашиглаж болно. Эзэмшиж бол үндсэн хуулиараа болохгүй байхгүй. Тийм учраас үндсэн хуулийн зөрчилтийн заалтыг бүрмөсөх гэж байгаа. Хоёрдугаар хинт нэг их сонин зүйл болж байгаа. Монголын ардчиллын парламентын түүхэнд иргэд хууль тогтоох хэрэгт шууд оролцож иргэдийн санаачлалыг үндэслэж энэ хууль батлагдлаа. Монгол Улсын Үндсэн хуулийн 3-ын 1-д Монголын ард түмэн төрийн хэрэгт шууд оролцож мөн өөрсдийн байгуулсан төлөөлөгчдийн байгууллагаараа дамжуулан энэхүү эрхээ эдлэнэ гэж заасан. Эрүүл төрийн хэрэгт шууд оролцож болно ингээд төлөөлөгчдийн байгууллагаар уламжилж. Энэ заалтыг амжилт нэвтрүүлж Монгол Улсын хурлаас ди парламент цахим системийг нэвтрүүлсэн, ди петишн буюу цахим өргөдлийн системийг нэвтрүүлсэн. Ингээд иргэдийн саналыг үндэслээд энэ хууль санаачилж батлах иргэцэн процессыг улсын хурлын хуулинд хуульчилсан. За энэний дагуу одоо анх удаа иргэний санаачлалаар хууль бодлооч. Иргэн номын үрдэнд энэ санаачлалыг ди парламент цахим системд дайршуулад за тэрнийг 100 мянган иргэн дэмжиэд ингээд улсын хурлын тухай хуульд оруулсан шин заалтын дагуу иргэдийн санал 100 мянган иргэн одоо дэмжсэн бол заавч хасцуулах шаардлагагүй тийм өөрөлдвөл санал илэрхийлсэн бол энийг улсын хурл хууль болгон авч хилцнэ гэсэн юм заалтын дагуу авч хилцээд улсын хурлын дарганы дэрэгц зүйл дэмжиэд улсын хурл эдийн засгийн байнгын орон дээр цэдэн дамбын цэрэн помцог санаачлаад энэ хуулийг хилцээд ингээд богино хугацаанд хилцэж батллаа. Өөрөлдвөл өмнө нь 100 мянган иргэдийн санал авсан зарим тохиолдолд одоо нөөтийн асуудлаар бол одоо хурл мэтгэлцээ дуусаагүй байна. Татврын асуудал зохиц асуудал төсөвтэй холбогдож байгаа учраас харин энэ асуудал бол эдийн засгийн үр дагавар, хуулийн үр дагавар бол байхгүй. Зөв зөв ард түмний хүсэл эрмэлзэл учраас хамгийн гол нь улсын хурлаар батллаа. Тэгээ энэ бол Монголын парламентын түүхэнд бас төдийгүй дэлхий ер нь бол энэ ардчиллын парламент ардчил хоёр бол нэг зоосны хоёр тал л да тийм ээ хүний эрх. Тэр энэ бол эрхээ хангасан үндсэн хуулийг хэрэгжүүлсэн ингээд төрийн үйл хэрэгт шууд орж санал бодоо илэрхийлэх боломжийг олгосон маш том дэвшил. А ер нь бол одоо үндсэн хууль болон газрын хуулиар бол гадаадын хөрөнгө оруулагчдад газар ашиглахтай холбогдох ямар боломж илүү нээлттэй хэвээр байна гэсэн үг үү? За улсын хурал цаашдаа газрын хуулийг наривчилж авч үзэж зохицуулт хийнэ гэсэн үг үү? Аль эсвэл засгийн газрын төвшөнд бас тодорхой шийдвэрүүд гарах замаар зохицуулт хийгдэх үү? Тэр нь яг нь газар бол улсын үндэс. Газар бас эдийн засаг хүний амьдралын ч үндэс. Газар дээр тарж ургуулна, байшин барилга барина, бүхэл ажил явж байдаг. Ийм учраас газрын хуулийг салбар хуулиудаар сэглэж зэрэмдэглээд явж болохгүй. Зөвхөн газрынхаа хуулиар газрын их форм хийж байгаа хэрэгтэй. Тийм учраас газрын тухай хуулийг бол улсын хурл хэлцгэр төлөвлөж байна. А газрын тухай хуулиндаа энэ бүх заалтууд гадаа дотоод иргэн эзэмших ашиглах бүх эрхүүд газар тариалан, хөдөө аж ахуй, байшин барилга, хот зүйрний газар төлөвлөж шинжилнэ. Үүний тулд Монгол улсын их хурлаас бас газрын асуудлыг зөвхөн шударгуулах хян шалгалтын ажлын хэсэг байгуулсан. Энэ дотор бол хот зүрнгийн газар болголтууд. Энэ Улаанбаатарын төлөвлөлт үзүүлэлт эцсийн эцэст эмх замбрааггүй газар болголттой холбоот. Төлөвлөлтгүй газар болголттой холбоот. Сургууль цэцэрлэгтэйгээ зохицоороо дэлхийн нийтэр ингээд олон 10 сая хүн амтай хотууд чиглэл төвжрлгүй төлөвлөгөө амьдраад болоод байхад энэ газрыг замбрааг болгосны үр дагавар юм. Ийм учраас газрын хян шалгалтын ажлыг явуулж байгаа. Нийс дээр энэ салбар ажлын хэсгүүд байгуулагдаад ажиллаж байгаа. А мөн ашигт малтмын газар асуудал. Ашигт малтмын газар ашигт малтмын лицензийг одоо дамлан худалдаг, наймаалдаг, за эзэмшигчдэн татвар төлбөрөө төлдөг. Ард түмний баялаг гэдэг байгаа. Үндсэн хуулийн 6-гийн 2 заасан тэр үндэсний баялагын сангийн их ундраг нь болсон. Ашигт малтмал байгалийн баялаг маань одоо дур зоргоороо хаамаагүй ашиглагддаг юм байл. Энийг одоо салхитын мөнгөний ор дээр бас яриад тоорсон.
татвараа хэдэх юм баг төлдөг, ашигтмал төлөлийн нөөц ашиглахны хэлбэрээр төлдөг. Энийг үндэслээд үндсэн хуулинд бид нэмэлт өөрчлөлт оруулсан. Энд бол байгалийн баялагыг ашиглах төрийн болго нь урт хугацааны хөгжлийн бодлого тулгуулах бөгөөд одоо ба ирээдүйн иргэн бүрд тэгш хүртээмжтэй байх зорилгод нийцүүлэн үндэсний баялагын сандын газрын баялагын орлогыг үр өгөөжийг төвлөрүүлж тэндээсээ ард иргэдэд хүртээмжтэй байх юм заалт оруулсан. Үний дагуу үндэсний баялагын сангийн тухай хууль шилжиж байгаа. Энэ үндэсний баялагын сангийн хуулиа хэлцэхийн тулд бас энэ ашигтмалтмын лицензийг энэ олголт ашиглалт татвар төлбөртэй холбоотой асуудлаар өнөөдөр өнгөрсөн 5 дахь өдөр бид хяналт шалгалтын төр хороо байгууллаа. Энэ нээлтээс ямар хүрээнд ажилла явуулна гэсэн үг. Ер нь ажлын чиглэл гарсан уу? Гарсан. Хяналт шалгалтын улсын их хурлын хяналт шалгалтын тухай хуулийг бол бид 21 оны 12 сарын 24-нд баталсан юм. Энэ улсын их хурлын хяналт шалгалтын тухай хуулиар зохицуулагдаж байгаа. Ингээд 21 оны 12 сарын 24-нд батлагдаад 22 оны 1 сарын 1-ээс хэрэгжиж эхлэхдээ л ард иргэдийн мэдээлэл, ардын ажиллах хорооны мэдээлэл гэдэг шиг нүгээр энэ хөгжлийн банкны асуудал, нүүрсний улгын асуудал бүгд одоо мэдээлэгдэж, илүүлж ярьж эхэлсэн. Эндээс сэтгүүлчдэд бас тарсан ардмунд мэдгдсэн. 22 оны 6 дугаар сарын 10-ны өдөр нүүрсний улгын асуудлаар хяналт тийм сонсох төр хороо байгуулсан. Нүүрсний асуудал. Харин 6 сарын дараа 12 сарын 5-нд ард иргэдэд энэ мэдэгдэж, чагсаалц зүйлэн болсон шүү. Тэгтээ энэ нь бол нүүрсний сонсголыг жоохон хойш тулсан гажууд улсын юм уу гэсэн. За одоогийн хяналт шалгалт энэ хяналт шалгалтын төр хороо бол хяналт шалгалтын үйлдэл дагуу сэдв хүрээ хязгаар нь тодорхой байх хэрэгтэй. За энэ хүрээ нь бол хүрээний сайлаад өөр юм руу ороод ажиллахгүй төдий бас гэж байна. За хүрээ нь бол ашигтмалтмын лиценз ашигтмалтын лиценз олголт за тэгээд тэр ашигтмалтмын лиценз эзэмших тусгай зөвшөөрөл эзэмшигчдийн татвар төлбөр тооцоо амнатын тооллого гэдэг энэ зөвц хүрээг хамарч байгаа. Өөрөөр хэлбэл одоо жишээлбэл урчилсан хяналт шалгалтын ажлын хэсэг байгуулагдаад ер нь 3-4 сараас ажилласан юм. Одоо төр хороо байгуулах зайлшгүй шаардлагатай гэж үзсэн юм. Яагаад тэгэхээр одоо амнаатаа төлдөг юм байна. 3.5 их найдын амнаат явлах төлөгдөөгүй байна. Нэг иргэн хууль итгээд ихэд 20 30 40-оор нь лиценз аваад цааш дамлан зардсан юм байна. Энэ ч нэг хөрөнгө оруулагчтайхаа жирхийг эрхчгийг хорхойгоод дунд нь юм дамлан худалдаг юм сүлжээ бий болсон. Төрөөс ямар нэг арга юм даргаар одоо олж аваад зардаг. Тэгээ энэ бүхэн маань энэ байгалийн баялагыг урт хугацааны өвлийн бодлого тулгуурлаж үндэсний баялагын сангийн хуультай нийцүүлэх шаардлагатай үйлдэж байгаа. Нөгөө талаас энэ бол одоо уул уурхайн баялагтаа эзэн байх Монголын зарчим шаардлагатай гэж байгаа. А төр хороо нээлттэй сонсгол хийх гэсэн чиглэл байна уу? Нээлттэй сонсгол хийх гэсэн чиглэлээр ажиллаж байгаа. Цаг хугацааны хувьд одоо хэд хийх боломж байх вэ? Энэ хавар цаг. Энэ бол одоо хэн шалгахч шинжээч нарыг томлно. Энэ чинь уран зөвхөн юм ярьцлахгүй хууль эрхцэн болон эдийн засгийн шинжээч нар ажил тэр бүх зүйлийг тодорхой болгоно тийм ээ. Тэгэхэд ихэр төлөвчин за газрын асуудлаар тустай хоёр ажлыг төр харуулж салж ажиллахад төлөв ажиллаж байгаа. А улсын хурал энэ 7 өнөختө баялагийн сангийн тухай хуулийн хилцүүлгийг үргэлжлүүлэх үү? Баялагийн сангийн тухай хуулийг үргэлжлүүлж хилцэн. Тийм. Ажлын хэсэг байгуулагдсан. Эдийн засгийн ухааны доктор Батмөр Хөшгийн нэрхлээс ажлын хэсэг байгуулагдаад ажиллаж байна. Энэ дээр бас зарчмын зөрүүтэй саналуудыг нэгтгэж байна. Мэдээж одоо хөнгөө хамгаа хууль баталчлахгүй. Тэгтээ бас 7 хэмжиж нэг өгтөлч бас амжихгүй. Энэ нь бол 2019 оны үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр үндэсний баялагын сан байгуулж ийм хууль эрх зүйн үндэс бий болгоно гэж заацсан. Энэ эрх зүйн үндсийг хуулиар тогтооно гэдэг үндсэн хуульчилсан. Үндэсний баялагын сангийн. Энэ маань одоо л батлагдах гэж байгаа. Хуулийн төслийн суурь үзүүлэл баримтлал бол одоо цаашдаа эцэлэн батлагдана. Ямар нэг байдлаар өөрчлөгдөхгүй гэж ойлгож байна. Яг хэлцүүлгийн явцад суур үзэл баримтлалын үрэнд бид хэлцэх хэсэг шийдэн. Дотор нь бол зарчмын зөрүүтэй саналууд гарч болно, зарим зүйлийг тодтогч болно. Жишээлбэл одоо зарим хүмүүс үндэсний баялаг мэдлэгийн эдийн уул уурхай эдийн засгаас мэдлэгийн эдийн засаг руу шилжих энэ өөрчлөлтийг үндэсний баялагын сангийн хуулиар хэрэгтэй. Өөрөөр хэлбэл залуучуудынхаа боловсролыг дэмжих хэрэгтэй гэсэн хандлага байхад зарим нь одоо орон сууцч болтыг дэмжие. За зарим нь хүндлийн сантаа болгоё гэсэн ийм хувилбарууд зарцуулалт нь нэр хэрэгтэй. Гэхдээ энэ бол зөвхөн зарцуулдаг сан биш. Үржүүлэхийн хурд багс та үржүүлдэх сан багс та ингээд зараад халамж хөтөлбөр болгоод дуусчих юм бол баялаг дуусчихна. Харин баялагч үржижээж Норвегийн сан шиг ингээд үржижээж үржсэн тэр өр өгөөжөр нь энэ бүх бодлого хэрэгжүүлэх зарчим эрхэлцэх хэрэгтэй гэж. Сангийн орлогыг одоо өсгөж явах ямар боломж гарч ийлүүд байж болох вэ? Гэхдээ ер нь бол яг хэв зүгээр уул уурхайн баялагын хараал гэж байдаг. Тэнийг эрүүл болох үндсэн үүс нь бол хайгуула өөртөө ээж олдох точоод тэрнийгээ одоо мөнгө хөрөнгө болголоо шүү дээ. Зардаг юм амнаа татвараар
Энийг үржүүлж идэг одоо Норвегийн зам бол шил бол дэлхийд байн гоцч идэг долларын том сангууд бол ихэд хэд нугарат өгч идэг. Ирээдүйн үе санг зарцуулаагүй нэг хоромтлуулж хөгжүүлж үржүүлсэн бол маш том баялаг бий болгоч байсан энэ төр гэж ийм арга мэтэлцэн бол одоо яг дөрнөж байна. Ийм учраас энэ зарцуулаад гадагшаа нэг юухан шаханд импортын баран зарцуулагддаг биш. Босрлоо үндэсний эдийн засга хөгжүүлэхэд чиглэгддэг. Тэр нь үржиж хөгжижээд байх юм сан байх хэв. Сангийн менежментийг ямар зарчмаар хэрэгжүүлэх нь онцтой гэж үзэж байна. За хуулийн төслийн хувилбараас үзвэл одоо цаашдаа улс төрөөс хэт хамааралтай байхгүй нөхцөл байдлыг одоо бүрдүүлэх боломж байна уу? Гэхдээ ер нь бол ирээдүйн үе сангийн корпорац гэж байгуулагдах хэрэгтэй байна. Яг энэ зарчимтай нийцүүлсэн гэж ярьж байгаа төсөл дээр бол өөрөвлөл улс төрөөс ангид мэрэгжлийн удирдлага энэ хөрөнгийг үржүүлж хөгжүүлэх асуудал байна. Маш хяналтай байх хэв. Ард түмний хяналтай байх хэв. Ил тод байх хэв. Нээлттэй байх хэв. Ингэж ийм самбат дээр ичгэл бас энэ нөгөө сангууд шиг одоо авилгалын уур хавуулцлахгүй гэдэг дээр бидний одоо хяналтыг бүрдүүлэх хуулийн төсөл дээр одоо өөрчлөлт хийх хэрэгтэй. Авилгалаа сангид байх одоо хамгийн гол зохицуулт нь юу та илүү болов та? Ер нь альгүй авилгалаа сангид байх үндэслэл бол миний ойлголтоор ил тод байдал ард түмний хяналт. Галмын тушаалтны хяналтаас ард түмний хяналт илүү хүчтэй байдаг. Одоо бүх юм одоо нийгмийн сүлжээ интернет гар утсны нөхцөл үед бол ил тод болсон. Тийм учраас ил тод байдал бол энэ төр төмнүүдтэй гэдэг чинь энэ чинь ард түмний төмнүүд харж байгаа нь бол хяналтын үндсэн зарч юм. Ийм учраас нийлдэл тод байдал бүх юмыг л ил тод байх бол энэ хяналтын хамгийн чухал хэрэгсэл. А баялагын цангийн хууль одоо хорын чуулганаар багтаж эцэлэн батлагдана гэсэн ойлголт байна. Одоо 7 хоногт бидний хилцүүлэг хийчих юм бол одоо энэ 4 сарда бид ямар ч ус ихний хилцүүлгээ дуусгах юм. Ер нь бол энэ дээр ажлын хэсгүүд устрын намд өмнө яриад зөвшөлтөө занлуудыг аваа тусгацсан. Ер нь бол нөгөө тайван цагт хөлсөх гарвал гэдэг шиг өмнөх хилцүүлгийн шатнд бол нэлээх санлуудаа шигтгэсэн суудагцсан гэж өргөн барихтаа засгийн газар мэдгдсэн. Тийм учраас хайрцангуу одоо хурдан хилцэх болцоод. Яг л ард түмч гэсэн өгөөж юм хүлээж байгаа шүү дээ. Ажил хэрэг болгож байгаа. Импортын гурил тэжээлийг гали алган татвараас чөлөөлөх нь зөв гэж улсын хурал үзэж одоо холбогдох хуулийн төслийг, электролийн төслийг хилцгээр тогтсон. За, тогтоолын төслийн одоо суурь үзэл баримтлалаар бол цаашдаа ер нь одоо гурилын үн буурах гэдэг юм уу, хангамж тасалдахгүй байх, за дотоодын үндэсний үйлдвэрлэлээч бас унахгүй байх одоо бүх талын боломж бүрдэж чадах. Тэр нь бол хуулийн үзэл баримтлалын дагуу хилцгэж байгаа гэмжсэн. Хуулийн үзэл баримтлал нь бол гурилын интервенц их одоо товтлого их хөрөлөл нийлүүлтийг нэмэгдүүлэх чиглэлдсэн. Тодорхой хугацаатай. Тэгэхээр энэ интервенц их замаар одоо хэд төсөөд байгаа хуулийн дээр шийдэл хэрэгтэй. Үүний дагуу улсын хурлаас ажлын хэсэг байгуулж үүрэг даалгавар гэсэн. Үнэхээр энэ гурилын компаниуд үнэлэлгүйгээр шударгаус өрсөлдөөний зарчмаар өгсөн хуулиудад үн нэмэгдүүлээд байна уу? Нийлүүлтийг хянаад байна уу? Нийлүүлтийг зохиомлоор бууруулад байна уу? Үнийг өсгөөд байна уу гэдэг дээр хяналт хийж байгаа нь зэрэгцээ явж байгаа. А нөгөө талаас нь богино хугацаанд гайлын татварыг хэлж гадаад улсаас гурилын импортлох ажлыг хэрчмжүүлэх ажил бол хэрэгжиж байгаа. Энэ ажлын хэсэг бол одоо албагдах нийлүүлтийн нэмэгдүүлэх ажлыг хэрэгжүүлж байгаа. Ингэснээрээ бол гурилын үнийг бол хямдруулна, бууруулна гэсэн хүлээлттэй байна. А тариалмчтад одоо чиглэсэн бас хамгаалтын бодлого хэрэгжүүлэх үү? Ерөөсөө энэ хуулийг хэлцэх хамгийн гол нэг үндэслэл нь бол энэ шаардлагыг манай гишүүд тавьж байгаа. Нэгдүгээр тариалмчдыг хохироочлохгүй, хаврын тариалтад нөлөөчлохгүй. Тийм учраас засгийн газраас бол худалдан авах улаан бодоныхаа доод үнийг тогтоох тийм ээ тариалмчд хэрэгсийг хамгаалах төрөл бүрийн дэмжлэг хөнгөлтөө зээл үзүүлэх ийм бодлого хэрэгжүүлж байгаа гэж мэдгдсэн. Тийм учраас тариалмчд хэрэгсийг хохирохгүй байх нь ойлгогдсонаар гэсэн ийм үзэл баримталтай энэ саналыг тусгасан байгаа. За, улсын хурлын бас үйл ажиллагаа зохицуулахтай холбогдох зарим хуулийн төслүүд хэлцэж эхэлсэн. Энэ 7 хоногт үргэлжлэх үү? Одоо улсын хурлаа өнгөрсөн өнгөрсөн 7 хоногийн чуулганаар улсын хурлын тухай хууль, улсын хурлын дэгийн тухай хууль, улсын хурлын хэн шалгалтын тухай хуулиудыг хэлж гисгэж шийдсэн. Энэ бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөд уялдаад улсын хурлыг илүү мэтгэлцээнд чиглүүлсэн. Санаан зоргоороо санамсаргүй ярьдаг биш, илүү нийгмийн бүлэг төлөөллүүдийн одоо эрхшгийг хамгаалсан, мэтгэлцсэн, тал талын олон үзэл бодлыг өрлөлдүүлсэн ийм ажил хэрэгч мэтгэлцээ өрнүүлдэг парламент бах үнцгийг тавьсан ийм улсын хурлын хөлөг болж.
дэгийн тухай үчигсэн юм байдал чиглэж байна. Улсын хурлын хяналтын тухай хуулийн нөгөө улсын хурлын хяналтын төр ороо мөрдөн шалгах үйл ажиллагааг илүү тодорхой болгож байна. Энэ улсын хурлын хяналтын хууль бол бидний одоо түүхэн олд гэж бид үздэг. Яг л энэ бий болсноро олон авилах хулгай хэрэгүүд ил болох. Ард түмний төлөөлөгчдийн байгууллагын хувьд ард түмэнд мэдээх хэрэгний хангаж ил тод болох. Ингэснээр авилах алийн үнцгийг таслах том шинжил болсон гэж үзэж байгаа. Өмнө нь бол хууль батлаад байдаг, хууль үйлдвэрлээд байдаг, түүний биелэлтийг хянжлах. Хууль биелэгддэг. Манай хуулийн хэрэгжлэгч яриад байдаг. Чимдгүй байснаар нь хуулийн биелэлт юм, хуулийг биелүүлэх хэрэгтэй. Хууль өөрөө хэрэгжихгүй шүү дээ. Хин нэгэн биелүүлэх хэрэгтэй байхгүй. Тэгэхээр хуулийн биелэлтийг яаж хангаж яана? Энэ дээр хууль хулгай зөрчил юу байна гэдгийг хянжлагдаг, мөрдөн шалгадаг бүр тогтолцоо бий болгосноор ард түмний мэдээллийг үнэлээд хяналтын үндслээд нотлох баримтуудыг бүрдүүлж шинжилэн судалдаг ийм хяналтын сонсголын цоошин хэм маягийг улс их хурлын төвс. Энэ бол ард түмний хүсэл эрмэлзэл юм. Яг тэгэхээр энэ зөвлөлт гарчил гэж бид 2-3 удаа парламентд зохион байгуулсан. Энэгээр ард түмний хүсэл эрмэлзэлээр ил харагдчих. Энэ ерөөсөө л нэг болохгүй байх авилгал ялах бол маян хоосны ялгаа нардын иншил хорог байгуулж өгөөч гэж маш олон санал ирсэн зөвлөлдөж явах үед. Тэгэхээр ардын иншил хороо бол одоо бас хуучин тогтолцооны үед сайжилж ирсэн манайхын нэг ус дэмждэггүй усуудж байдаг. Тэгэхээр олон улсын дэлхийн нийтийн нийтлэг жишг парламентын арчилттай улсуудын нийтлэг жишг болох энэ хэн шалгалтын буюу мөрдийн шалгах хорооны хуулийг бид Герман, Францын хуулиудыг судалж бид өөрөө санаачилж ингээд манай төрийн байгуулалтын байнгын ондор Бянц Жэсхуатанаар хэрэгжүүлж энэ хуулийг баталсан байна. Энэ хууль бол одоо маш том твшил болсон гэж бид үздэг. Энийг хань илүү босонгүй болгож амжилт хэрэгжүүлэх. Яг л процессын алдаа ус гараад байна. Шин тулгуур мөчрөөс бид хэрэгж эхэлж байна шүү дээ дөнгөжтэй. А энэ удаагийн парламент улсын хурлын үйл ажиллагаатай холбогдох цогц хуулийг шинжилэн найруулах тодорхой өөрчлөлт оруулах нь зөв эсвэл тухай бас зарим улс төрч байр суурь илэрхийлж байсан. Өөрөөр хэлбэл шинээр одоо бүрдэх парламент өөрөө дэге тогтоох, өөрөө эрх зүй орчноо боловсруулах шаардлагатай биш үү гэдэг асуудал дүндүүдэд байна да. Санаачлагчдын хувьд бол аль талаас нь илүү харж байна. Аль эсвэл шинэ парламент одоо шууд бүрдэхтэй үйл ажиллагаа хэрэгжүүлэх олон улсын тэгэр бол дэгээ бол улсын хөл өөрө тогтоодог. Шинэ бүрдсэн парламент дэгээ өөрө тогтоох хэрэг нээлттэй. Гагцгүй бид энэ өөрчлөлтийг үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөд нийцүүлж 166 шүнтэй болохоорч улсын хурлын тухай хууль өөрчлөлт шаардлагатай болж байна. Ягаад гэвэл тэнд ч тоонуу заасан байдаг. Хуулийг 39-өөр баталнаа гэдэг. Нийтгшүүдийн олонх 76-гийн олонх нь 39 гэдэг. А тэгвэл одоо 166 болохоор чинь одоо 75 батална. Гэх мэтлэн тоон өөрчлөлтүүд байна. Чанарын өөрчлөлтүүд гарна, тооны өөрчлөлтүүд гарна, чанарын өөрчлөлтүүд гарна. Чанарын өөрчлөлтүүд гараад тэрнийг хэрэгжүүлэх процессыг бол буюу дэгийн тухай хуулинд өөрчлөлт оруулах шаардлага энэ тоол хийж байгаа. А шинэ парламент бүрдээд энэ дэгийн хуулиа дахиж босруулах нь бол тухайн парламентын шийдэх асуудал. А бид бол анх шинээр бүрдээд ороод ирэхтэн 100 задгаа өөрчлөхгүй юм нь бэлдээд одоо өгч байгаа. За баярлалаа. Үнцөлтөө нийцүүлж. За баярлалаа. За энэ удаагийн ярилцлагад улсын хурлын дараа занданч нар оролцож за өнгөрсөн 7 хоногт батлагдсан зарим хууль болон энэ 7 хоногт одоо хилцүүлгийг нь үргэлжлүүлэх хуулиудын үзэл баримтлал зохицуулалтаа олгох асуудлаар ярилцлаа. Үзэгч та бүхэнд баярлалаа.